За. За манайх амар сайхан сууж байцгаав уу. За Friends 360 Street Club-ийн энэхүү анализ өнөөдөртөө ингээд эхлэхэд бэлэн болсон байна. За тэгээд хэдүүлээ өнөөдөр нэг анхааруулгатай эхэлнэ. Зарим трейдерүүд, зарим техник шинжээчид ерөнхийдөө бол харсан бах. Манай Монгол улсын хууль ерөнхийдөө бол Forex гэдэг зүйлийг өөрөө боцоотой тоглоом гэж ерөнхийдөө бол хүлээж авсан учраас энэ чинь сэдвүүл анхааруулга хийнэ. За энэ анхааруулга нь юу гэж байгаа юм бэ? Тэгэхээр энэ анализыг Forex 360 Street Club, Friends 360 Street Club-ийн зүгээс олон техник шинжээчдийн зөвхөн үзэл бодол хөрвүүлж санал тавьж байгаа. Тийм анализ байгаа шүү. Энэ анализэн дээр заавал биднэрт итгэж, заавал бидний яг хийснээр хийж, арилжаа хий гэсэн шахалт дарамт байхгүй. Бас дээрэс нь бусдыг тэгж өрөөсөө урайлахгүй. Хэрвээ арилжаа хиймээр байгаа бол бидний анализ дээр арилжаа хиймээр байгаа бол эртний мэдээж та нар өөрсдөө тоцох хэрэгтэй гэдэг юм манайхаа анхаараарай. За тэгээд энэ 7 хоногийн анализ ингээд шинээр эхэлж байна. Өмнөх 7 хоног анализ ороогүй. Энэ 7 хоног анализ эхэлж байна. За тэгээд хэдүүлэнгийнх нь хувьд ярих олон зүйлс байгаа. Гэхдээ би ерөнхийдөө суур мэдээ тал руу илүү юм ярмаарг байна. Хэдүүлээ том зургасаар жижиг зураг руу ерөнхий хэсгүүдийг нэг хөөгөөд хэдүүлээ нэг зургийг нэр нь хараа явчихна гэсэн үг. Ерөнхийдөө бол зургуудын хэдүүлээ бүгднийг эхнээс нь зурж байна гэсэн үг. За энэ анализ нэлийн уртхандуу дажгүй анализ болох байхаа да. Тэр манайх анхаарал таваарай. За. Нэгд өдөр мэдээж мэдээ байгаагүй. Хоёр дахь өдөр ерөнхийдөө бол CAD мэдээ байна. Дээрээс нь GBP Great Britain Pound дээр. За тэгээ CAD дээр CPI, Median CPI, тэгээ Trim CPI гэдэг мэдээж CPI-д гарч ирж байгаа. За USD дээр Empire State Manufacturing Index гарч ирж байгаа. 3 дахь өдөр ерөнхий хэдүүлэнгийнх нь харах хэрэгтэй зүйл нь Core Sales. За тэгэд CAD дээр BOC Monetary Policy Report. Overnight rate гэнэ. За энэ ч яах вэ? За тэгээ CAD дээр ерөнхийдөө бол BOC-гийн маш том бараг л маш том болцоодын нэг гэж хэлж болно. За тэгээд 3 дахь өдрийн шөнө нөгөө 4 дахь өдрийн өглөө 1 цаг 30 минутанд хэдүүлэнгийнх нь хувьд Fed Chair Powell үг хэлэх нь байна. За юу ярьж болдго юм бол доо. За тэгээд 4 дахь өдөр employment change Австрали доллар дээр тэгээд unemployment rate гарч ирэх нь байна. За тэгээд араас нь шууд Америкийн бирж дээр unemployment claims, Philly Fed Manufacturing Index, за тэгээд Европ дээр ECB press conference болох нь байна. За тэгээд мэдээж 5 дахь өдөр ихэнх нь банк holiday-тэй байгаа ойлгомжтой. За тэгээд л биш үү. Хэдүүлэнгийнх нь өнөөдөр нэгэн зүйлийг нэг томор авна. Илүү томор авна. Энэ зураг мураг ерөөхдөө хэдүүлэнгийнх нь хувьд бол одоохондоо болов байна. За тэгэхээр хэдүүлэнгийнх нь хувьд яг юу яригадаад яаж байгаа юм бэ гэхээр за энэ зургуудыг миний хувьд бол устгана. За тэгээд дараагийн ээлжинд хэдүүлэнгийнх нь хувьд нэг гоё юм байна. За бүгднийг нэгэд устгах чинь. За тэгээд би энэ чинээс ерөөхдөө бол юуныхаа өнгийг заавал түүнийг өөрчлөх шаардлагатай болчиход байх юм. Crimson гинэ. Ойл. Гэдрөдрөл хийж. За болохгүй. За хэдүүлэнгийнх нь хувьд юу байгаа вэ гэхлээр за хэдүүлэнгийнх нь хувьд юу байгаа вэ гэхлээр за мэдээж нэг сарын темплейтэн дээр нэг сарын рейнжин дээр юу явагдаж байгаа вэ гэдэг асуулт бол маш том байгаа даа.
За нэг л нүдэн бас чөхгүй байгаад тох юм. Энэ шортыг юмсан олоноор bid price олоноор price line гэсэн гэж. За ойлгомжтой. За хэдүүлэнгийнх нь хувьд ерөнхийдөө бол юу эргэдэж байгаа юм бэ гэвэл манайхан мэдж байгаа байх. За мэдээж энэ зураг бол хэвээр байсан. За ерөнхийдөө бол дээшгээ үзүр дээр ирчээд байгаа шүү дээ. 3230 идгээс үзүр дээр ирчээд байгаа. За энэс доош ерөнхийдөө бол нэг шалгалт хэдүүлээ хүлээсээр л байгаа. За тэгээд дээшгээ ерөнхийдөө бол эхний ээлжинд 3335 гэсэн цэг бол угаасаа ойлгомжтой байгаа. Хэдүүлээ энийг анзаарч явах хэрэгтэй. Нэгт хоёр тэнцэнс мэдээж хэдүүлэнгийнх нь хувьд Fibonacci Pan гэсэн техник шинжилгээгээр хэдүүлээ нэг уяах хэрэгтэй болно гэсэн үг. За ингээд аваад ирэхлээр ерөнхийдөө бол үзүрт бол хараахан болоогүй 280 гэсэн үзүрлүү заавалчгүй явах шаардлагатай болоо дараагийн хугацаанд заавалчгүй хийх хэрэгтэй болж харагдаж байгаа тийм ээ. Манайхын энэ үзэгдлийг бол угаасаа мэдж байгаа бах. Дараагийн ээлжинд энэ хэсгийг харах юм бол мөн л адилхан юм гэж зан. Энд чинээс 50 угууртай дээшгээ гараа явцсан баг. 3300 гэсэн ханшуул угаасаа ойлгомжтой байгаа. За тэгвэл энэ хэсэг дээр ерөнхий хэдүүлэнгийнх нь хийх ёстой зүйл өөрөө Fibonacci-гийн файныг давтсан байдлаар заавалчгүй нэг зурах ёстой. Үнийг тэгж явах юм бол бүр 14 магадлаар зурах ёстой. За гिचлээс дараагийн үйлдэлийг харуулж байна гэж хэдүүлээ харж болно. Эсвэл доотлын ёроолыг нэг урагшлуулж болно гэсэн үг. Ингээд ороод ирэхэд за тэгин шалгалтыг өгсөн юм байдалтай байгаа гэсэн юм бол энэ хэсэг заавалчгүй нэг шалгалт бол байх хэвд бол байж л байгаа юм байна. Ерөнхийдөө бол хэдүүлэнгийнхнүүд үзөөрөө хансан гэж хэлж бас болохоор. За тэгвэл биш үү энэ хэсгийн зурган дээр яг юу болж байгаа юм бэ гэдгийг хэдүүлэнийг харж баясах хэрэгтэй байх. Энд чарлаад байгаа юм чи. За тэгэхээр биш үү хэдүүлэнгийнх нь хувьд юу харагдаж байгаа вэ гэхэлэр мэдээж дэшигээ ерөнхий задралын хөдөлгөөнүүд ороод ирсэн байгаа. За дараагийн ээлжний хөдөлгөөнүүдийг хэдүүлээ барьж авч үзнэ. За дараагийн ээлжний хөдөлгөөнүүдийг барьж авч үзсний дараа дэшигээ дахиад үзүр байгаа гэдэг нь харагдана. Мэдээж ойлгомжтой. Хэрвээ ийм байдлаар ёроолыг нэг ахиулах юм бол доошоо ерөнхий тохиолдыг авсан харагдана. Дэшигээ ямар ч байсан 130 3320 хавцаа руу заавалчгүй очих боломжтой юм байна гэж хэдүүлээ хэлж болно. Энэ бол мэдээж уртын хугацаанд шүү дээ. За тэгвэл биш үү дараагийн ээлжинд юу болж өнгөрөх юм бэ гэдгийг хэдүүлээ энэ чинээс стрессментэр биш заавалчгүй 100-ын техник шинжилгээгээр дэшгээ гарах шаардлагатай болж эхэлнэ гэсэн үг. За ерөнхий үзүр нэг юм байдалтай харагдаж байгаа бол хэдүүлээ зүйнийхэн сайхан өнгөний өөрчлөлч. За тэгвэл ийм хэсэгтэй байгаа. За нэг ийм түнэл явсан гэд хэдүүлээ мэдээж оны өмнөөс хойш ирж ирсэн. За энэ оны өмнөөс хойш ирж ирсэн хөдөлгөөнч өөрөө дэшигээ нэг ийм байдлаар гарч ирсэн гэдгийг хэдүүлээ харъя. За ингэж тавина. За ингээд 100, 200, 300 тэгээд 400. 400-ийн хандлтын хөдөлгөөн доороо ерөнхийдөө бол үндсэн 100 руугаа бүтэн орж ирж амжаагүй. Энд чинь нэг жижигхэн тохиолдолд ороод ирсэн байгаа даа. За тэгвэл энэ хөдөлгөөнүүд ерөнхий ямар ч үстэй явагдсан бэ гэдэг хэдүүлэнийг харж үзнэ. Мэдээж доотлын тэр хөдөлгөөнийг хэдүүлээ хэдээр явцсан бэ гэдгийг мэдээж тооцоод үзсэн учраас заавал шаардлагагүй гэж үзэж байна. За тэгвэл энэ чинь гол харагдж байгаа зүйл 25-ын илүүгийн хөдөлгөөн байгаа даа. За тэгвэл биш үү энэ ч байгаа хөдөлгөөн 50 хөдөлгөөн байж болох үс харагдаж байгаа тийм ээ. За 50 хөдөлгөөн 25-75-аар хуваагдсан. За 25-75-ийн нэг хугарлын энэ хөдөлгөөн ороод ирж байгаа. За тэгвэл дараагийн ээлжний хөдөлгөөн энэ өөрөө доод 25-ыг нэг шалгасан. За тэнийг л хүн биш бол энэ чинээс заавалч хүнийг татамж харна. 25 гээд 25-75 ерөөхдөө бол явагдаж байгаа. За тэгэхээр энэ ч заавалч хүнийг 25-75-ийн нэг хугарал үүснэ гэж хэдүүлээ харж ажиглаж болох нь биш үү? За тэгвэл биш үү энэ хэсэг яагаад энэ 25 дээр ороод ирсэн бол энэ хэсгийг сэтэлээд 75-ийн нэг хугарал хийгээд 3179 хавцаа нэг орж ирээд дээшгээд дахиад нэг гарах боломжтой гэж хэдүүлээ харж байна. Коммун сонирхолтой байгааз.
За тэгэхээр дээшгээ 50-та 50-ад хэдүүлээ дээшгээ энийг 50-ад энэ хэсгийн хугарал дээр за энэчнээс энэ доошогоо нэг хугарч орж ирээд дээшгээ дахиж нэг өсөж гарч ирнэ гэсэн ийм дунд хөдөлгөөнтэйгээр урт хугацааны арилжаанд орчих боломжтой гэж хэдүүлээ харж байна. Хэдүүлээ тэгэхээр дээдлийн үзүүрийг 3286 гэсэн цэг рүү цэгээс илүүтэйгээр 3286 за 90 хавцаа ерөнхийдөө бол weekly-ийн зураг учраас үзүүр үнэхээр орж ирэх боломжтой учраас хэдүүлээ ажигланаа. За тэгээ 3182 гэсэн цэг рүү унж орж ирээд пакет дэшигээ бүтэн 3397 за бараг 3400 ороод ирэх боломжтой юм байна гэж хэдүүлээ харж байна гэсэн үг. За тэгвэл энэ хэсгийн зурган дээр хэдүүлээ заавалчгүй нэг хэсгийг хадгалах ёстой. За би нөгөө Bitprice чинь өөрчлөггүй харагдаад байна шүү. Энийг за ингээд тавьчихна. За тэгвэл үүштэй мэдээж ойлгомжтой. Хэдүүлээ энэ хэсэг дээр ерөнхийдөө бол зуучны техник шинжилгээ явцсан. Тэгвэл юу дут байгаа бэ? Мэдээж миний сайн хэрэгэлдэг сайн анд минь ретрисмент дут байна. За тэгэхээр хэдүүлээ энэчнээс 61.8-ийн хөдөлгөөн хугарсан. Дээшгээ 14 орж ирсэн. 14-ний энэ чинь 23 болж хувраад дээшгээ мэдээж сэтэрсэн. Тэрнээс өмнө энэ 23-ийн угарлын хөдөлгөөн өөрөө дутуу байгаа. За тэгээд дээшгээ 38.2 руу ерөнхийдөө бол шидсэн. За тэгээд 14-ийн хугарал дэшгээ дахиад 38.2 гэж гарч ирсэн. Ингээд зургийг хэдүүлээ хөөгд явчихна гэсэн. За тэгвэл дараагийн ээлжний хэсэг 14 гээд 38 сэтэрсэн бол дээдлийн үзүүр мэдээж хэд байх боломжтой юм бэ гэж надаас асуух юм бол дэшгээ 50 руу гарч ирэх боломжтой. Хэдүүлэнгийнх нь хувьд 3300 гэдэг цэг бол түрүүнээс ярьснараа үйлчлэх бүрэн боломжтой болж эхэлж байна. За ноёд татагтай нараа сайхан бичээд аваарай. За тэгвэл эхний ээлжний хугарал хаана байгаа юм бэ гэх юм бол энэ чинь тэгийн шалгалт авсан дээшгээ 23 илүү хийх ёстой 3270 дээр байх ёстой гэсэн тамгийн хэдүүлээ заавалчгүй барьж авнаа гэсэн үг. Тэгэхээр энэ хэсгийг хэдүүлээ ажиглана. За хэрвээ энэ хэсэг сэтэрчих юм бол дээшгээ 3300 400 гэж ерөнхийдөө бол цаашаа явах боломж үнэхээр өндөртэй болж эхэлнэ. Энэ чинээс 23-аас хугараад ийшээгээ юм уу орж ирэх ёстой гэдэг магадлалыг хэдүүлээ заавалчгүй тооцож үзнэ гэсэн үг. За тэгвэл үү штэ. Хэрсөө. За тэгвэл хэдүүлэнгийнх нь хувьд яг жижиг цагийнхан зургийг хаанаас эхэлж хөөж зурх юм бэ гэх юм бол дараачийн ойрог хэдүүлээ нэг харъя. Дараачийн ойрог гэхээсээ илүүтэйгээр хэдүүлээ нэг юм зааварчгүй харах шаардлагатай юм байна да. За мэдээч эн чинь 61.8-ийн хугарал хийчихсэн. Дээшгээ дахиад нэг илүү үгийн үзгүй явна. За энэ илүүгийн хөдөлгөөн өөрөө энэчнээс энэ хооронд нэг шалгалт орж ирсэн үнэн. За 38.2-ыг сэтлээгүү дээшгээ нэг хурал орж ирсэн 23.6. За дээшгээ хөдөлгөөн нэг гахсан. Энд чинь 23.6-гаар дутаагаад 50 шалгалт орж ирсэн. Энэ зургийг мэдээж нэг байрлалаар нь тавьж үзнэ. За тэгвэл үү штэ 50 гээд дээшгээ ерөөхдөө бол явсан. За тэгэхээр хэдийн хөдөлгөөнөөр илүү хийж байгаа юм бэ гэхлээр хэдүүлэнгийнх нь хувьд орой тулж байгаа нь харагдчихээн. Доошогоо хугарал хийх боломжтой цаг нь 3120 доллараар орж ирэх боломжтой болж эхэлнэ. Хэрвээ энэ зургийг дагах юм бол харин бүхэлдээ бол нэг юм байдлаар явагдсан. За тэгвэл дээлигийн зурган дээр хэдүүлээ заавал зургийг хөөнөө гэсэн үг. За тэгвэл үү штэ дээлигийн зурган дээр миний анхаарлыг татж байгаа хэсэг бол мэдээж энэ хэсэг байсан. За хэдүүлээ ерөнхийдөө бол энэ хэсгийг хараад болохгүй бол томруулна да. За дээшгээ ерөнхийдөө бол сэтрэ гараад ирсэн 38 шалгалтыг авсан дээшгээ хэдрүүгээ явж байгаа юм бэ гэхэлэр 86 руу явж явах боломжтой. За тэгвэл энэ зургийг ерөнхийдөө хэдүүлээ шууд ингээд нэг энэ байрлалаар татчих л та. За 186 дээр ерөнхийдөө 38 уграл хийгээд 186 дээр ирсэн. Энэ өөрөө ингээд 14-ийн тоталд орж ирж байгаа гэсэн үг. За ингээд 14-ийн тоталд орж ирж байгаа. За яг гоё цэвэрхэн. За энэ чинээс л унах ёстой. Нөхөр энэ чинээс л унах ёстой. Дараагийн унах энэ шин хаашаа байх ёстой юм бэ гэх юм бол за дөрвөлээгээрэй. Мэдээж яг энэ хэсэгт л байх ёстой. 3181 ихний цэг, даашаага 3170 дахиад нэг цэг байгаа. Хэрвээ сэтэрж орж ирэх юм бол 50 идэгсэн бас цэг байгаа. Ерөнхийдөө бол том зурган дээр бол үзүүр бол илүү хийх боломжтой учраас хэдүүлээ анзаарах. Тэгвэл дараагийн хөдөлгөөн нь ерөнхийдөө ямар байх ёстой юм бэ? Гэвэл үү штэ. Мэдээж доошгоо хугарч орж ирсэн хөдөлгөөн маань дээшээгээ дахиад нэг илүүгээр 3300 400 гарах ёстой гэсэн үг. Тэгэхээр энэ хэсгийн хугарлаас шүү.
3150, за 3180 дад тэгээд 50-аас ерөнхийдөө бол дээшээгээ эхний ээлжинд шуудхан хилгээд штэ. Шуудхан хилгээд дээшээгээ нэг юм бариллаар гарч ирэх ёстой болж эхэлнэ. За тэгээ 3400 ойлгомжтой. За тэгвэл энэ ерөнхий 3180 дад тэгээд 50 гэсэн хэсгүүд маань дээшээгээ задарлаа бол доошоо сэтэлж чадахгүй дээшээгээ задарлаа бол 3400 батны. Бат ойлгомжтой. За тэгвэл биш тэ хэдүүлэнгийнх нь дунд хөдөлгөөнийг харчлаа. За ерөнхий хугарлын дунд хөдөлгөөн бол ойлгомжтой болоод ирлээ шүү дээ хэдүүлэнгийнх нь. За тэгвэл нөхцөл байдлыг ямар хөө байх юм бэ гэдэг талаас нь хэдүүлэн ерөнхийдөө бага цаг руугаа илүүдэлхүү түлхэж харнаа гэсэн үг. За зургийг хаанаас зурж эхлэх шаардлагатай вэ гэдэг энийг дээлхийн зурган дээр нэг шалгаж үзнэ. За тэгэхээр хэдүүлэнгийнхэн дараагийн шалгаж үзэх ёстой хэсэг бол энэ хэсэг байна. Шууд энэчийн нэг гүйлгэн гэсэн үг. За тэгээд харах юм бол мэдээж ойлгомжтой доор 23.6-гийн нэг хугарал байна. Дээшгээ 23.6 гэж орж ирсэн 14 гээд энэ өрөө 50 хөдөлгөөн байх ёстой. Гэхдээ 50 гэхэд арай л том харагдаад байгаа юм. 50 илүү л байна та. За 50 илүү нөрөө 23 гээд дээшгээ 76 руу тачгарч ирж байгаа. За тэгвэл хэдүүлээ ингэж зовж явахаар нэгмсэн ретрес мэдээ сайхан ингэ тавьчихъя л та. Болно үсттэй тий. За доош 100 руу орж ирсэн энэ дээшгээ яалчгүй л тийм байна. 50 орж ирээд 100 орж ирээд дээшгээ 76-гийн хөдөлгөөн ороод ирсэн байгаа гэсэн үг. За тэгвэл энэ хэсгийн хөдөлгөөнийг хэдүүлээ нэг батлаадах юм. Яг мөн байна уу хараадах юм гэж байгаа шүү. За ингээд ерөнхийдөө бол ороод ирсэн дараагийн хугарал мэдээж дахиад нөгөө 150 хэсэг рүүгээ эсвэл 185 хэсэг рүүгээ орж ирж байна. За 61.8-ийн хугарлыг мэдүүлээ бол хийцэн гэж үзэх юм бол биш үү? Ерөнхий хийцэн гэж үзэх юм бол хэдүүлэнгийнх нь хувьд ингээд дээшгээ заавалчгүй ийшээ орж ирэх хэрэгтэй болж эхэлнэ гэсэн үг. 3275. Тэрнээс уналд орж ирэх юм бол 3275-аас уналд орж ирэх юм бол шууд 3144 гэсэн цэг макста гэж үзнэ хэдүүлээ. Энэ хэсгээс. Тэгэхээр энэ хэсгийг эхний ээлжинд хугарах ерөнхийдөө бол хугараад доошоо нэг унчаад өсөөд гараад ирэх юм бол хэдүүлэнгийнх нь браво гэсэн хэсгийг ерөнхийдөө бол хэдүүлээ нэг барьж авна гэсэн. Тэгэхээр 3180 дад тэгээд 50 гэсэн хэсгүүдийг ерөнхийдөө бол хэдүүлээ ажиглах нь юм манайхаа. За тэгээд энэ зургийг мэдээж нэг устгана. Гэхдээ тэрнээс өмнө хэдүүлэнгийнх нь хийх ёстой зүйл нь сая энэ хэсгээс ингэж татж авч үзсэн юм чин дээшиг нэг ийм барилаар нэг орж ирэх ёстой. Тэгээд энэ өөрөө доошоо ингэсэн 23-аар хугарсан дараа нь 14 гээд 38 гээд хандсан байгаа зү манайхаа хандсан байдаг юм да. Тэгээд энэ хэсгийг авч үзэнгүүт одоохондоо 38-ыг ерөнхийдөө бол жоохон дутаацсан 14 доошоо орж ирэх юм бол яг л 3164 за нэг 70 мал хавцаа орж ирээд хэрвээ доошоо том зургаар үзэж байгаа учраас энэ доошоо үзүүртэй гэхэд 50 руу орж ирэх боломжтой гэж хэдүүлээ үзээд цааш нь өргөжлүүлээд нэг 23 руу бүтаах боломжтой болж эхэлнэ 3300. За 3300 бол цэвэрх юм байна. Тэгээд дэшгүй 3400 бол цэвэрх юм байна. Яг үндэ 1000 pp зайтай ханш хилээд байгаа болохоос биш. Яг үндэ бол үнэхээр явах хөдөлгөөн байна да. Алтны өдөрт явах рейнж нь 300-аас 400 pp-ийн хооронд явагддаг байсан бол сүүлийн үед 1000-аас 1500 болчиход байгаа шүү дээ. Тэгэхээр хэдүүлээ заавалчгүй айгаад байх шаардлага байхгүй гэсэн үг. Энэ хэсгийн жижиг хугаралт ерөнхийдөө бол доошгоо за нэг 3150 руугаад орж ирээд дуусна энэс цаашгаа Европ байхгүй гэсэн байрлалаар хэдүүлээд дэшгээ байдаж эхэлж болно гэсэн үг. Тэгэхээр хэдүүлийн ямар ч байсан анхааралтай байх нь байна. За тэгвэл Тэгвэл энэ хэсгийн зурагчлал юу зааж байгаа юм бэ хэдүүл. Харчил та хэдүүлээ. Бол нэцтэй тий. За энэ хэсгийн зурагчлал хэдүүлэнгийнх нь хувьд юу зааж байгаа юм бэ гэхлээр эхлээд зураг хүн. За мэдээж 60 50 уграл байна. За 50 уграл байна. Дээшгээ дахиж нэг гарч ирээд за 50 уграл гээд дээшгээ ирэхэд бол илүү гараа явцсан. За энийг мэдээж ингэж хөөж зурах ёстой. Энэ хэсгийг харах юм бол 23 гээд энэ хэсгийг харах юм бол өөрөө бас 23 гээд яваад өгсөн байгаа. За тэгвэл энэ хэсгийг нэг харъя л та. 61.8 юм уу.
За тэгвэл биш дээ энэ хоёрын хэсэг ингээд нэг орж ирсэн байх ёстой санагдаад байх юм. За. За үгүй юм байна. За. Энэ доошо 123-аар хансан. За 123-ийн хөдөлгөөнийг хэдүүлээ өмнө ярьжсэн. Энэ хэсгийг ерөөхдөө бол давч чадаагүй доошо 123-ийн илүү хөдөлгөөн хийсэн. За тэгээд дээшгээ одоо 38 руугаа ерөөхдөө бол хандлтын цэг орж ирж байгаа. Энэ хэсэг энэ том уналтынхан нийт 61.8 дээр орж ирж байгаа. 23.6 дээр ерөнхий нэг хугарал явагдаж байна. Энчээ нэг орж ирж байгаа гэсэн үг. За тэгэхээр энэ хэсэг дахин шалгаад ерөөхдөө бол доош унах юм бол 3170 тавьцаа ерөөхдөө бол заавалч нэг уналд орж ирэх нь байна гэж хэдүүлээ. Ерөөхдөө бол ойлгож болох нэ. Тэгэхээр хэдүүлээ заавалчгүй. За тэгэхээр хэдүүлээ бол заавалчгүй анхааралтай байх нь шүү манайхаа. За энэ том зургийг устгахнаа. Манайхны толгойг эргүүлж байгаа баг. За 61.8 дэшигийн ерөөхдөө бол 38.2 руу орж ирэх ёстой. Энэ 14 хөдөлгөөнийг авцсан учраас шууд дэшиг паг гэж гараад ирэх боломжтой. Хэдүүлээ тэгэхээр анхааралтай байна. Энэ хэсэг ерөөхдөө бол одоо бол энэ хэсгийг сэтгэхгүй юу гэдэг дээр ерөөхдөө бол хамаг юм яригдчихэж байгаа. Энэ хэсэг сэтгэхгүй юу? Бүх цаг үеийн дээд зүрийг ерөөхдөө сэтгэхгүй юу гэдэг л асуудал яригдчихэж байгаа шүү дээ. За 3246 50 гэсэн цагийг ерөөхдөө бол дээшгээ сэтгэлээ гараад ирэх юм бол хэдүүлэнгийнхэн дараагийн максын ханш 3300 гэсэн ханш шүү шүү. За хэрвээ нөхөр энэнийг сэтэлж чадахгүй унах юм бол доотлох нь ёроол хэдүүлэнгийнхэн хувьд 3170 байгаа шүү. За доошгоо илүү хөдөлгөөн хийгээд явна гэх юм бол арай ч ийшээж орж ирэх юм бас арай хутлаа билгүй дээ гэж хэдүүлээ үзэж болж байна. За тэгэхээр нөхөр өөрөө хансан бэ гэдэг асуудлыг хэдүүлээ харъя. Яагаад хансан? Хаана хансан? Тэ? За тэгвэл энэ хэсэг дээрх байгаа 638.2-оор ерөнхийдөө бол ороод 914 хөдөлгөөнийг авцсан дээшгээ заавалч хүний тэмүүлгэл юм байна та. За мэдээж энэчнээс 38.2 орж ирээд энэчнээс ороод ирсэн бол за энэ хэсгийг сэтэлж чадахгүй шүү. 3218-ыг сэтэлж чадахгүй бол дээшгээ өргөжлүүлэх хүч нь 3275. Ерөнхийдөө бол за энэчнээс ингээд ороод ирсэн байна тийм ээ. За энийг ялчгүй кримсон болгоод улаан болгох юм байна. За энэ хэсэг ингээд ороод ирсэн. Дараагийн ээлжинд ингээд ороод ирж байна. Хэрвээ энэ хэсгийг сэтлээ явах юм бол хэдүүлээ мэдээж энэнийхэн үзүүртэйгээр хэдүүлээ доошоо их ээлжинд 3157 60 хавцаа ирэхэд бол харах нь байна. Агуу энэ. За тэн 3160 хавцаа харах нь байна. Эсбүгөөс энэ дэшгээ шууд сэтлээ пак гэж орж ирэх юм бол энэ бол цаашгаа авралгүй шууд 3275 гэсэн шүү ороод ирэх нь байна гэдэг хэдүүлээ анхаарах хэрэгтэй байна нэ. За тэгвэл биш үү баг цагийнхан зургаар үнцэсгүүд яаж хэрхэн явагдаж байгаа юм бэ гэдгийг хэдүүлээ заавалч хүнийг анхаарах хэрэгтэй баха. За мэдээж энэ цагийнхан зургийг ийм байлгах ёстой. 4 цагийн зураг дээр ерөөхдөө бол хэдүүлээ нэг юм цэвэрхэн байдалтай байх шаардлагатай баха гэсэн чинь би ч одоо юу болоод юу яриад яваад байна гэдэг шиг. За ерөөхдөө бол нэг ийм хэсэг ороод ирсэн байгаа даа шүү дээ. За тэгвэл биш дээ энэ хэсэг дээр хэдүүлээ энэ зургийг заавалч хөөж зурах шаардлагатай болно гэсэн үг. Ерөнхийдөө бол бүх харгачдаар зургуудыг аялуулж үзнэ гэсэн үг. За энэ хэсэг дээр ийм баталт байгаа. За тэгвэл энэ хэсэг хэдийн. За 61.8 доош 38-ийн илүү биш 23-ын илүү ийсэн. За энэ ч шууд 50 илүү хийцэн юм байна. За нөхөр өөрөө энэ үзүүрээс доош уналт үзүүлсэн бол за нэг ийм байдалтайгаар 23.6 гээд доошоо 14-төөгөөрөө энэ хэсгээс 14 орж ирээд 38 илүү гээд дэшгөө 23 орж ирээд тэг орж ирээд дахиад 14 гээд 38 гээд энэ ёроол ерөөхдөө бол эвдэгдэг. 38-ыг сэтлээгүүл бол ингээд ёроол эвдэхдэггүй гэсэн үг. За энэ бол нэг тийм баг зэрэг за сэтэрлээ дээ гэд нэг жоохон болгоддог шиг тийм юм явчихсан юм байна.
За тэгвэл энэ хэсгийн хөдөлгөөн ерөнхийдөө бол яах ёстой юм бэ гэдгийг хэдүүлээ том зургаар нь заавалч хүнийг ингээд харж байгаа гэсэн үг. За тэгэхээр энэ үзүүрч өөрөө энчээ биш энчээ байх ёстой байна гэсэн үг. За тэгэнгүүт энэ чи 38.214 гээд энэ 23-ын төгөлд авсан бол дээшгээ 103,265, 67, 70, 50 цаа ерөнхийдөө бол заавалчгүй дараагийн үзүүр тогтно гэсэн үг. Тэгэхээр энэ хэсгийг яг бүтэн нэг ийм байрлалаар харах юм бол 161.8 гээд хэрэлтийн бүс дээр ороод ирсэн. Энэ хэрэлтийн бүс дээр ороод ирсэн. За энэ хэрэлтийн бүс дээшгээ дахиж нэг задрах юм бол хэдүүлэнгийнх нь бол мэдээж 61.8-аас 76 гэсэн байрлалын хөдөлгөөнийг аваад дээшгээ 76 тавьж үзээд энэ хэсгийн хөдөлгөөн буюу 3265 хэсгийг заавалч хүнийг ажиглана гэсэн үг. Энэ чэнэс тохиолд аваад хэрэгсэлж чадахгүй бол за тэгэхээр ой. Биш энэ юм бах. Жижигсэн биш хөөе. Алгуул. За энэ хэсгийн үзүүрийг заавалч хүнийг шидэлж чадахгүйгээр нэг хугарал хийх ёстой гэсэн байрлалыг хэдүүлээ авч чадах ёстой гэсэн үг. За тэгэхээр 150 хэсгийн хөдөлгөөнийг ерөнхийдөө сэтэлж чадахгүй бол дээшг ихний ээлжинд 3265 руу орж ирэх ёстой. Хэрвээ чадахгүй доошгоо сэтэрж орж ирэх юм бол нөхөр өөрөө дараагийн ээлжний ёроол нь 3177 хавцаа байх нь байна шүү. Манайхан анхааралтай байгаарай. За тэгвэл биш та 15 минутын асуудал дээр хэдүүлэнгийнх нь яг юу яригадаад яг ямар новшин болоод байгааг хэдүүлээ нэг анзаарч ажиглаж харъя. Хатагтай ноёдоо. За мэдээж 38.2-ын хөдөлгөөн ороод ирсэн. Дээшгээ 38.2 биш 23-аар ерөнхий хяналт үүссэн. За энэ байрлалаар 14-ийн хугарал хийгээд дээшгээ 23.6 гэж хийгдсэн. За ингээд энэ хэсгийг дахиж нэг юм татаж үзээд за ингээд дээшгээ хансан хөдөлгөөн 38.2 гээд ийм байрлалаар орж ирж байгаа. За энэ хэрвээ зургийг яг бүтэн харах юм бол энэ хэсгээс энэ хэсэг сэтэлж чадахгүй л гэж яриад байгаа шүү дээ. Энэ хэсэг бол дахиж нэг шалах байрлалаар 14 ийш орж ирж болно. Тэгэхээр 3200-ийн байрлал дээр дахиж нэг орж ирээд дээшгээ нэг үзүүр хийх юм бол энэ үзүүр нь өөрөө 3285 үзүүр байх болно гэдэг хэдүүлээ ирэхэд бол ярих заар л байгаа. За тэгвэл биш дээ энэ хэсэг заавалчгүй ийм байх шаардлагагүйгээр жижиг хэсгийн хөдөлгөөнөөр за эхний ээлжинд энэ хэсгийг харъя. Яг ямар новшин болоод өнгөрсөн яг яатсан. За 38.214 гээд ороод ирсэн бол доошоо 50 хөдөлгөөнөөр заавалчгүй сэтэрч болно тийм ээ. Энэ хэсгийг сэтэлж чадаагүй юм чи дээш доошоо ийм шалгалт хийж болно тийм ээ. Гэвч нөгөө талдаа нөгөөд чи ийм хөдөлгөөн хийсэн байна. 86 23 дээр 14 дутуу. За тэгвэл 50 руу ороод ирсэн 23 чинь дахиад 50 руу орж ирнэ. Доошгоо 76 гих буюу 23.6-аар дутаалт орж ирээд дээш үүсэх магадлал өндөртэй болж байна гэсэн үг. Тэгэхээр яалч хэдүүлэнгийнхнүүд 3200 гэсэн цэгийг заавалч зааж байна. За тэгэхээр хэдүүлээ арга барилаа бариад эртхэн хөдөлгөөнүүдэд тооцож үзээд явхаас өөр аргагүй гэсэн үг. Алтны үед иймэрхүү байна. За тэгэхээр заавалч нэг ёроол хийгдэх үйл ажил явах нь байна. Ёроолуудын хашуул угаасаа ойлгомжтой 3180. Тэгэхээр заавалчгүй хийдүүлээ анхааралтай байх нь биш үү? За тэгвэл биш дээ хэдүүлэнгийнх нь сайн хайрлж хараад байдаг нөгөө нэг лалрын долларын индекс чинь юу болж явна? За мэдээж би дээлигийн зурган дээр уннаа гэсэн. Гэтэ ийм амар уналт бас хийж чаднаа ч гэж бас арай хэлээгүй. За тэгвэл нөгөө хэсэгтээ юу болж байгааг харъя. За тэгвэл биш дээ эн чи 150 гэсэн хөдөлгөөн орж ирж байгаа. 150 гэсэн хөдөлгөөнүүд орж ирж байгаа. Энд чи 114 гэсэн хөдөлгөөн орж ирж байгаа. За ингээд яваад энэ чинь нэг хугарал байсан. Энэ чинь нэг хугарал угаасаа хийгдээд дуусна. Гэхдээ ийм амар үзүүрч биш ээ. Энэ бүр ингэж орж ирнэ гэж хэдүүлээ бол яриаг үл тээ. За ерөөхдөө бол ингэж орж ирэх баг гэсэн таамаг хэдүүлээ тавьсан. За тэгээд ингээд энэ чинь нэг энэ хүртэл гэж үг нь ярьж байсан шүү дээ. Тийш дээ. Энэ хүртэл гэж ярьж байсан баггүй. За би болохгүй trading view-ийн зургийг нэ тээ. За энэ чинь заавалчгүй харнаа. Уншаач дээ. За тэгэхээр долларын индекс миний туучин зураг аа. Daily.
зургийн таталт ийм байралтай байсан. Ийм таталтаар авч үзэж байгаа. Тэмээ. Энд чи яалтчгүй ингэж харсан юм байна. За тэгэхээр зургийн байрал ерөнхийдөө бол ямар шүү байрлалаар явсан бэ гэхээр энэ хэсгээс хэдүүлээ үзүүрээ нь олцсон байсан. 150 дээр заавалчгүй ханалт үзүүлнэ. Тэрнээс цаашаа бол нэг явж чадахгүй юм байна гэж хараад байсан. За ерөнхийдөө бол зураг бол бэлдсэн. За тэгвэл биш үү нөгөө хэсэгтээ хэдүүлээ яаж харж ирсэн юм бэ гэхээр ингэж харж ирсэн юм байна. За энэчнээс хэдүүлэнгийнх нь хувьд хугарал ийм. За энэ ч нэг хугарлыг олж харсан, энэ ч нэг хугарлыг олж харсан. Тэгээ 50 руу заавалч хүнийг шиднэ эсвэл ийшгүй орж ирнэ гэсэн байдлаар хэдүүлээ хадгалсан юм байна. Дараагийн ээлжний зураг нөхцөл байдал өөрчлөгдөөд нэг иймэрхүү байдлын зураг орж ирсэн юм а да. Янз нь. За тэгээ 108 орж ирээд 86 гээд доошгоо ерөөхдөө бол 161. Одоо ерөөхдөө бол долларын индекс санаж байгаа юм байна. За энэ хэсэг ерөөхдөө сэтгэх юм бол бас долларын индекс өөрөө эвгүүднэ гэсэн үг. За дараагийн ээлжний зураг нь өөрөө яаж явагдсан юм бэ гэхээр хэдүүлээ ингэж харсан юм. За ерөнхийдөө бол энэ чинь нэг хугаралтай ийм байралтай байсан бах гэд ерөнхийдөө бол доотлын ёроолыг хэдүүл 200-аас хэтрүүлэхгүй гэж харж ирсэн. Нэг хугаралтад орж ирээд 150-аас пак гэд ороод ирсэн. Одоо 150-тай хандсан байгаа үзүүр нь 261. За ингээд ерөнхий хэдүүлэнгийнх нь долларын индексийн ёроол ерөнхийдөө бол болчлоо. За хэрвээ доошгоо үргэлжлүүлнэ гэж дайрах юм бол байдал бол үнэхээр эвгүүдэн шүү. За тэгэхээр муу ёрлоо хэдүүлээ. Зүгээр сайхан муу ёрлоо заяа. Долларын индекс ингэж орж ирэх магадлал байна. 95-аас 94-ийн хоорондох 93 за 94 л юм байна. 94-ийн хоорондох ханшинд ороод ирэх боломжтой гэж хэлж харж болох юм байна. Хэрвээ би ингэж хэлвэл та нар итгэх үү? За энэчнээс ямар ч байсан 61.8-ийн хугарал доошгоо 161 гэдээ үргэлжлүүлж боломжтой. Гэхдээ энэс заавалч нэг хугарал хийх ёстой гэж хараад байна. За хугарлаа хийж чадахгүй шууд доошоо үргэлжлүүлнэ гэж дарах юм бол асуудал бол ерөнхийдөө бол долларын тал дээр бас л эвгүй бодол яваад эвгүй шийдвэр гаргадаад маш эвгүй зүйлс болох нэ гэдгийг ерөнхий энэ зургаар хэдүүлээ харж болж байна. За ойлгомжтой. Яа. За тэгвэл ойлгомжтой. За тэгвэл хэдүүлэнгийнх нь хувьд хэрэгдээд байдаг Nasdaq юу болж байгаа юм бэ? Тэгснэ юу ч болоогүй юм шиг тхий ярьж чаддаг тий. За ерөнхий Nasdaq-ийн хувьд бол хэдүүлээ нэг ийм байралтай байгаа. За байрлалыг би та нарт ерөнхий танилцуулъя. За хэдүүлэнгийнх нь Nasdaq-ийн хувьд ерөнхий байгаа байдал бол өөрөө за мэдээж дээрээ ингэж ханж орж ирсэн. Нөхөр өөрөө доошоо ийм хөдөлгөөн хийсэн. Уг нь энэ ч ханах ёстой байсан. Nasdaq өөрөө энэ ч ханах ёстой байсан. Гэвч энэ өөрөө доошоо нэг ийм хөдөлгөөн орж ирээд пак гэдэг шигэрсэн. Одоогоор 138.2-ийн ерөнхийдөө өсөлтөж чадахгүй байгаад байгаа. За ерөнхий үргэлжлэл Nasdaq-ийн хувьд үргэлжлэл ийшиг үргэлжлэх боломжтой. 18,264 рүү үргэлжилж орж ирээд дээшгээ нэг ийм үзүр хийх болов гэсэн таамаг бол миний хувьд бол тавигдчихэв. За тэгэхээр ямар байралтай байгаа вэ гэхлээр за доош ямар ч байсан нэг уналт байгаа. Хэдүүлэнгийнх нь 18,287 гэсэн байгаа барьж аваад дээшгээ нэг өсгөөд 19,896 гэсэн хэсэг рүү нэг байлаад тэгэд нэг уналт орж ирэх ёстой гэсэн таамагийг хэдүүлээ заавалчгүй тавих шаардлагатай болж эхэлж байна гэсэн үг. Тэгвэл нөгөө талд зураг ямар шүү байгаа юм бэ гэдээ энэ том хэсгийг заавалчгүй нэг авч үзсэн. За тэрнээс өмнө заавалчгүй ингэж хэдүүлээ татч үзтээ штэ. Энэс илүү ингэж орол явах хэвээр. За ингээ 38.2 мэдээж гоё цэвэрхэн юуны батараны мараны гэдэг нэг гой хиллэг байт юм билээ шүү дээ. За энэ ч мэдээж энэ хөдөлгөөнийхээ 14-ийн дутаалтаар ороод ирсэн. За тэгээд 38 дээр дахиад ч нэг хугарсан. Нөхөр өөрөө 23 гэж орж ирсэн. Тэгээд дахиад 38 гэд үзүр хийгээд пак гэд 14 гэд тиг гэд тиг юм биш үү? Тиг 23. За ингээд ишгэ гараад ирсэн. За ойлгомжтой. За тэгвэл энэ нөхөр өөрөө энэ хөдөлгөөнийхээ 14-ийн дутаалт байх ёстой. Жохон илүү юм байна.
Тэгээд дээр 38. За тэгвэл биш дээ. Энэ нөхцөл байдал том зургаараа 14-ийн дутаалт бол нөхцөл байдал 38 руу орж ирэх нь ойлгомжтой байсан. За тэгвэл нөхөр өөрөө доошгоо заавал 23 гэж орж ирээд дээшгийн энэ үзүрч биш ингэж тэнцэж орж ирэх боломжтой болж эхэлж байна гэсэн үг. Тэгэхээр ийм байралтай байсан хөдөлгөөн ингээд нэг дээшгийн нэг үзүр орж ирэх боломжтой болж эхэлж байна гэсэн үг байхгүй юу? Энэ байдлал дээр байсан шүү дээ. За тэгвэл биш дээ. 14-ийн байрлал заавалч дуусах байхад хэдүүлээ зургийг ялахгүй. Эсвэл шууд ингээд хэлүүлээд харчиж болно. За энэ бол 50 уграл юм байна. За нөхөр өөрөө дээшгээ нэг 23 руу гараад ирэх юм бол доош унах хүчинд биелж эхэлнэ гэсэн үг. 38-аас дахиж хурал авахгүй юм бол. Тэгэхээр заавалчгүй энэ зураг бэлэн болоогүй учраас хэдүүлээ энэ зурганда баригдаад дээшгээ ингэж орж ирчээд 23 гээд дээшгээ нэг тэг рүү заавалчгүй нэг өсгөж үзээд 14-ийн яг энэ хэсгийнх 14-ийн дутаалтаар нэг оруулж ирнэ гэсэн үг. Тэгээд хэдүүлээ цааш нь өргөжлүүлээд нэг ситуацийг барьж авна. За тэгвэл энэ нөхцөл байдал дээр гэсэн чинь юу болоод даа? Энэ нөхцөл байдал дээр эн чинь ямар хяналт, ямар учиртай, ямар новшин үүссэн юм бэ гэдэг хэдүүлээ ерөөдөө бол нэг харцгаая. За ингээд Nasdaq-ийн байрлал бол ингэж байгаа. За ингээд 138.2-оор ерөнхийн хяналт үүссэн, доор илүүгийн 23 хийгдсэн, доор хэдүүлэнгийнх нь хувьд 38 гэсэн ханаж заавалчгүй дутуу байхад байгаа ч юм шиг. За тэгтээ заавалчгүй тэгж дүүнэх шаардлага байхгүй. За тэгвэл энэ хэсгийн хөдөлгөөнийг хэдүүлээ нэг ажиллуулчих. 61.8 дээшгээ 38 илүү 23 за тэгээ 50 илүү хийгдээд энэ чигээ ерөөхдөө бол ингээ явцсан юм байна. За ингээд зургийг нэг илүүчлэн ингэж нэг харахад 114 гэсэн хөдөлгөөн 38-аас үсэлтэй. Тэгээд 16 гэсэн үзүүр рүү орж ирсэн. Тэгээд 19,285 гэсэн үзүүрийг одоохондоо сэтэлж чадахгүй юм байна. За энэ хэсэгтээ удаан хэрэх юм бол нөхөр өөрөө доошгоо 18 067 гэсэн байрлал руу заавалчгүй нэг унж орж ирэх. За хоёр магадaltaй. Энд чинь хэрвээ энэ хэсгээс идэхгүй юм бол ийшээгээ нэг унж орж ирэх юм уу? Эсвэл ийшээгээ нэг унж орж ирэх боломжтой болж эхэлнэ. Тэгэхээр 18575 тэгээд 1855 гэсэн байрлал руу орж ирээд дараагийн нэг хөдөлгөөн буюу энэ хэсэг рүү нэг тэлж орж ирэх үү эсвэл ингэж даварж орж ирэх үү л гэдэг байна. За тэгэхээр 21251 хавцаа руу ерөөхдөө бол нэг өсөлтийн хүчээр орж ирэх боломжтой. Эсвэл энэ хэсэг ингэж сэтэрх юм бол доошгоо заавалчгүй дахин нэг ёрол хийхийг тэмүүлнэ гэж хэдүүлээ харж болно. За тэгвэл ойлын хувьд бол хэдүүлээ юу болж байгаа юм бэ гэдгийг хэдүүлээ нэг анзаарч ажиглая. За хэдүүлэнгийнх нь хувьд нөгөө нэг дөнгөж нэг 2-7 хоногийн өмнө 3-7 хоног за нэг сарын өмнө гэж ярьчихэд хөө. Сарын өмнө яригдж байсан ёрол ерөөхдөө бол бараг болцсон. За хэрвээ энэ 64-өөс 65-ыг сэтлэх юм бол ингээд доошгоо сэтлэх юм бол 52-оос 55 гэсэн ханш байгаа шүү гэд би та нарт өгнө мэдээлэл өгсөн бүр өөрийнх нь царайг гаргасан бичлэгэн дээр ерөөхдөө бол ийм хэсүүдийг явуулсан байгаа. За тэгээ манайхан үүсэхнийг нь үздсэн байгаа. За энэ хэсэг дээр ингээд зураг бол хангалттай заацаа. Хангалттай заацсан. Хангалттай ч заацсан, хангалттай ч заацсан. Хангалттай ч за ямар амаа байсан. 50 гээд 76 гээд ороод ирсэн. Бүр 61.8-ын тохиолдолтой шүү. Энэ хэсгийн. За энэ суурь мэдэн дээр би ерөөхдөө бол яг яах ёстойгоо бол сайлж мэдэхгүй байна. Гэхдээ суурь мэдээний тал дээр ч гэсэн би бол хоёул дээр бас суурь мэдээ одоо ерөөхдөө бол уншаад залгаж байна. Чинөө. За тэгвэл үүштэй нөхөр өөрөө доошгоо ерөөхдөө нэг 45-46-гийн хор заавалчгүй нэг орж ирэх боломжтой болж эхэлж байна гэсэн үг. Энэ хэсгийн үзэр дээр. За тэгвэл энэ хэсгийн үзэр чинь том зургаараа яг ямар юм баг юм. За 61 илүү. Нэг бол ингээд ёроолыг гоё цэвэрхэн атгаж орж ирнэ. Эсвэл ингээд доошгоо сэтэрч орж ирнэ. Жижиг зургийнхан магадлалаар бол 100-ийн гултыг авцсан дээшгээ ингэж орж ирэх юм бол хангалттай 23 46 орж ирэх юм байна. За тэгвэл манайхан одоохондоо өсөж байгаа дараагийн ээлжний нэг энэ хэсгийг хараарай. 66 гэсэн ханшийг хараарай. 66 гэсэн ханшийг сэтэлж чадахгүй бол доошгоо 46 гэсэн ханш руу бай бай гэд явчих магадгүй болоод байна шүү манайхан. Тэгэхээр манайхан жоохон анхааралтай байгаарай гэж хэлье. За тэгэхэд
Weekly-ийн зурган дээр ийм зураг зааж байгаа бол хүүрээ би чи энийг ба юм да нэрээ. За ийм барилтаа байгаа тийм ээ. За ийм барилтаа байгаа. Угаасаа 108-ын тохиолд авсан гэж байгааг манайхан харж байгаа бах. 108-ын тохиолд чинь дээшгээ 94.5 руу заавалчгүй орж ирдэг. Энэ чинь 76-гийн өдгөн чинь байна. Энэ чинь 86-гийн чинь өдгөн байна. Ингээд 108 гээд дээшгээ 100 юм уу 94.5-ыг сэтэлж чадахгүй бол за эхний ээлжин шүү. 62 60 гэсэн шиг дээшгээ үзүүртэйгээр гараад ирж байгаа юм биш үү? Гэхдээ 62 за 62-аас 63 гэсэн эсгүүдийг сэтэлж чадахгүй бол заа юу. 62-аас 63 тэгээд 65-аас 66 гэсэн хооронд сэтэлж чадахгүй бол ингээд доошоо бай шүү. Санал тестгээ анхааруулад хэлчихье. 45-аас 46-гийн хоорондох нэг ёроол үүсэх боломжтой болж эхэлнэ. За энэ жишээгээ болно. Энэ зураг бүр байхгүй болчих. За. За илүү. Ойлын минь daily. За тэгвэл хэдүүлээ чи нөгөө нэг энчэнээс ингэ зураг мураг аваад байсан. Ерөөхдөө бол хэдүүлээд их шаардлагагүй болчлоо. Хэдүүлэнгийнхэн зураг шинс дуус гараад ирсэн. Яа, нэг жоохон эвтэйхэн болгож чадахгүй бах юм. За ерөөхдөө зураг бол нэг иймэрхүү байдлаар явагдах ёстой. За нөхөр өөрөө энэ ингээд ийм хэрэлтийн хүчээр орж ирсэн. 108 гээд дээшгээ 61.8 руу орж ирсэн. За дээшгээ 61.8 руу орж ирсэн. За тэгвэл биш үү нөхөр өөрөө ингээд 161.8 мэдээж ойлгомжтой. За ингээд хант гих үнэхээр боломжтой заа юу. Үнэхээр боломжтой. За хэдүүлэнгийнхэн хувьд мэдээж магадлал төвчүүлдэг хүмүүсийн хэлж байгаагаар энэ ч дахиад 108.94.5-ын хөдөлгөөнүүд орж ирж байна. За саяны ярьсан 63-аас 64-ийн хооронд юм уу эсвэл 65-аас 66-гийн хоорондох энэ хэсгүүдийг сэтэлэхгүй бол за би анхааруулга тавьчихъя. Энэ хэсгүүдийг сэтэлж чадахгүй бол нөхөр өөрөө дахиад доошгоо үргэлжлүүлэх магадлал нь өндөр байгаад байна шүү. 45-аас 46-гийн хооронд нэг ёроол үүсгэх нь байна шүү. Энэ хэсэг рүү хэдүүлээ анхааралтай байх нь шүү манайхаа. За тэгэхээр анхааралтай байж хагаад заавалчгүй нэг хөдөлгөөнийг хараад за дээшг ямар ч гэсэн 60 10-аас нэг өсгөнө гэдэг хэдүүлээ нэг харчиж болж байна. Эсвэл энэ чинээс нь шууд өсгөнөг харчиж болж байна. Тэгэхээр манайхаа анхааралтай байх нь шүү. Яа. Тийч мэгш. За нэг ийм байрлалаар хэдүүлээ заавалчгүй нэг үзэх нь байна. Энэ лайн чартыг уг нь синхруулахсан юм байна шүү дээ. Тэгээгүй л үү? Жоохон муу харагдаад байна уу? За яах вэ? За энэ хэсгээс нэг ийм таталт орж ирээд ингээд 238 ерхий хэсэг бүрдсэн. Ингээд хэрцэн. За нөхцөл байдал нэг иймэрхүү байгаа. Энэ хэсгийг хэдүүлээ анхааралтай авч байгаа. За энэ хэсгийг дээшгээ нэг татаж орж ирэх юм бол за нэг 64 гэсэн ханшил угаасаа ойлгомжтой гарч ирж байгаа. Дээшгээ дахиад явлаа гэхэд 66 гэдэг ханш заавалжгүй гарч ирж байгаа. За ингээд энэ хэсгийг сэтэлж чадахгүй бол доош унлаа гэхэд пак гэд байхгүй болно. За 53 гэсэн ханш руу бол эхний ээлжинд бол очих юм байна. Дараагийн ээлжинд тэгээд 45 46 гэсэн хэсэг рүү ерөөхдөө бол орж ирэх нь байна. За тэгээд хэдүүлэнгийнхнүүд бол угаасаа ойлгомжтой. За тэгвэл энэ хэсгийн зурган дээр заавалжгүй нэг талд орж ирэх ёстой. За тэгвэл энэ таталт энэ хавьяар явж ах ёстой. За ингээд 14 гээд 14 илүү орж ирсэн. За ингээд 23 гээд 23 илүү орж ирсэн. Нөхцөл байдал нэг иймэрхүү явж байгаа. За зураг бол гоё бүтэн гоё гарч ирж шүү. Манайхаа анхааралтай байгаарай. Надтай хамт уугаарай. За тэгвэл ингээд нөхцөл байдал 23 гээд 50-аас 23-ын шидэлд ороод ирсэн хөдөлгөөн байна. Ингээд 53-аас 23-ын шидэлд ороод ирсэн хөдөлгөөн байна. Одоохондоо 38.2-ийн хөдөлгөөнийг ерөнхийдөө бол зуурж жоохон хэрж байгаа. Доошоо унах хөдөлгөөн 57. Хэрвээ эмчнээс өсөх хөдөлгөөн нь ерөнхийдөө бол за нэг 65. За ийшээгээл ерөнхийдөө бол боломжтой гэж хэдүүлээ үзэж болж байна. За энэс унлаа гэхэд нөхөр өөрөө эмчнээс унлаа гэхэд 14 юм уу 23 гэдгийг дахин шалгаад баг гэдээш гарах боломжтой болж эхэлнэ гэсэн үг. За энэ эдгийг ингээд зэтэлчих юм бол энэ эдгийг ингээд зэтэлчих юм бол ойл бол доош унах боломжгүй. Тэгээд дэш үргэлжлүүлэн бай харна гэсэн хэдүүлээ ерөөхдөө бол бодолтой бол маш цэвэрхэн ойлгомжтой бат дээр нэтгэх ёстой болж эхэлнэ гэсэн үг. Хэрвээ энэ хэсэг сэтрэхгүй жоохон удаад хэрээд эхэлэх юм бол хэдүүлэнгийнх нь хувьд баг зэрэг асуудал үүсэж байна гэсэн үг.
Наадлынх нь хэсэг нь 63, 60-ын 70 идгээд байгаа шүү дээ. Тэгээд доош унлаавал тэгэл бай бай. За, өнөөдрийн баг цагийн зурган дээр заавалч хүнийг үзүүлэлт хийх үү хэдүүлээ. За, тэгэхээр энэ хэсэг ойлгомжтой болцсон гэж үзэх юм бол биш. Тэгээд хэдүүлээ заавалчгүй энэ хэсэг дээр заавалч хүнийг таталт хийж үзэх шаардлагатай болж эхэлх юм байна. Хөдөлгөөн хөөрэй. За, тэгвэл нөхцөл байдал нэг иймэрхүү байна. За 50-аас орж ирсэн хөдөлгөөн 23 гэд гацсан. Гацалтын хөдөлгөөн 61 гэд 50 гэд дээшгээ 86 гэсэн хөдөлгөөнийг шалгаж чадсан. 50-ийн хөдөлгөөн ингэж орж ирсэн. Ингээд хэрэлтийн хөдөлгөөнийг гоё уншчин. За 61-ээс 38-ийн нэг ёрол үүсэх боломжтой. 60-52-ийн хэсэг гэсэн үг. За тэгээд доошгоо үзүүр орж ирэх юм бол 60-40-ийн хэсэг орж ирэх юм байна. За тэгвэл биштэй энэ хэсэг мэдээж баталгаажиж байгаа бол хэдүүлэнгийнх нь хувьд нөхцөл байдал нэг иймэрхүү байгаа. За энэ хэсгээс ерөнхийдөө бол зураг эвдэрсэн учраас энэ чинь зургийн шинжилэлд орж эхэлнэ гэсэн үг. Энэ хэсгээс за 61.8. Тэгээд 61.8-ийн хөдөлгөөн орж ирсэн хөдөлгөөнтэй. За ингээд дэшгүй 23 хансан. За ингээд 23-ын ханалтын хөдөлгөөн ороод ирсэн. Энэ хөдөлгөөнөөс 14-ийн тоталттай ойлгомжтой. За ингээд явах юм бол нөхөр өөрөө доороо 14-ийн тоталттай. Ингээд 38 гэд ерөнхийдөө бол ороод ирсэн. За хэдүүлэнгийнх нь баярлалаар энэ хэсгийн хөдөлгөөн чинь өөрөө ингээд эвдэрчээд байгаа. Энэ хэсэг чинь ингээд эвдэрчээд байгаа. За энэ хэсгийг илүүчлэн авчих юм байна. Ингээд 50 хөдөлгөөн ингээд энэ хэсгийг мэдээж сэтэлж чадаагүй. За энэ хэсгийг сэтэлж чадаагүй гэдэг маань өөрөө доошоо заавалчгүй нэг энэ хоёрын хооронд орж ирэх боломжтой болж эхэлнэ гэсэн үг. За нэг 59 за наатлын хөдөлгөөн шүү заа юу. Ерөнхийдөө бол 60 юм байна. 59-өөс 70-аас 59-33-ын хооронд өнөөдрийн ёроол тогтож магадгүй. Хэрвээ үгүй гэх юм бол энэ 50-ын дахин шалгалт юм уу? Эсвэл энэ хэсгийн хөдөлгөөнийг хэдүүлээ заавалчгүй ажиллаж харах шаардлагатай болох нь байна. За хэрвээ энэ хэсгийг ерөнхийдөө сэтлээ доош унаад ороод ирэх юм бол цаашаа энэ чинээс нь өсгөнө гэж үзүүд хэдүүлээ нэг 63-аас 64 тэгээд 65-аас 66 гэсэн хөдөлгөөнүүд рүү гэсэн хашнууд руу ерөнхийдөө бол байлах нь байна. Тэгээд хэрвээ энэ хэсэг бүрдэхгүй шууд доошгоо сэтэрх юм бол хэдүүлээ 45-аас 46 гэсэн ёроол руу хэдүүлээ байлах нь байна. За ингээд ойлгомжтой. За аналитиктэй хамт байгаад миний жалчгыг сонссон та бүгдтэй баярлалаа. За тэгээд энэ 7 хоногийнхаа арилжаачдаа энэ 7 хоногийнхаа арилжаанд амжилт хүсье. За тэгээд хэдүүлээ бол 4-р юм уу 5-дахд хаалтын үйл ажиллагаа хийн. Хаалтын үйл ажиллагаа юу? Сайхан хаалтын анализ лайв оруулна. За тэгээ хэдүүлээ эргээд бол дахиад уулзахдаа бол таатай байна. Ингээд анализа дуусгацгаая. Баяртай. Зориг байлаа.